Сэтгэл Маш өндөр байна. Жилийн хөдөлмөр. Ажил хүсэж 5 жилийн хөдөлмөр. Сүүлийн 3 жил улсын баяр наадамдаа оролцож байна. Тэгээд төрүүлсэндээ маш их баяртай байна. Тусалж дэмждэг баг хамт олон байгууллага Монголынхаа нийт зан олондоо бүгдээрэнд нь маш их баярлалаа. Сурын минь алтан шар зурхай эвэл буянаа хайрласан сайхан өдөр байлаа. Энэ жилийн хараа бол нэлээд өрсөлдөөнтэй болсон. Одоо тог харуулсан. Тэглээ оноо өндөртэй, чанасаа өндөртэй 800 гаруй харваач харвалаа. Тэгээд 4 өдөр бороотой, нартай нэлээд ширүүн цаг уур амьсгалд харвасан. Тэгээд 38 оноогоор 5 харваач гарч ирлээ. Тэгээд 5 харваад 5 харваандаа амжилттай онож тэргүүн Хараанд одоо сэтгэл зүй хамгийн чухал байх юм бас, тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Шилдэг тосгод сэтгэл зүй маш чухал л даа. Энэ жил одоо Gem International дээр Монголын харваач багаараа бас нэг Тэгэлгүй яах вэ? Хаан базаа. Алдар спорт хороо Gem International баг, манай баг Улаанбаатар хотод бэлтгэл сургаалтаа хийсэн байгаа. Монгол улсын Даян мэрэгний Эрдэнэ тунгалаг Энх тунгалаг мэрэгнийхаа удирдлагын доор Баярсайхан мэргэнээр ахлуулж бидэд бэлтгэл сургаалтаа базаасан байгаа. Тэгээд багийнхандаа баярлалаа. Ер нь баг хичнээн харваач нар амжилт гаргасан удаагийн. Энэ удаад Ураанхай сурд 2 дугаар байр эзэлсэн. Үнэн Батх маань 2 дугаар байр эзэлсэн. Миний би ингээд Палхсуурынхаа тэргүүн байрыг авлаа.